хүлээх гол үүрэг бол нөхөн сэргэлт. Тухайн компани олборлолт хийсэнд бол нөхөн сэргэлт хийх шаардлагатай. Харамсалтай нь олборлолт хийж байгаа аж ахуйн нэгжүүд нөхөн сэргэлт гэдэг зүйлийг огт хийдэггүй. Тэгвэл сүүлийн жилүүдэд ухаж сэндийчсэн газартаа техникийн болон биологийн нөхөн сэргэлтийг хийж эхэлсэн байна. Үүний нэг жишээ бол туулгалын адагт үйл ажиллагаа явуулдаг тосон үйлдвэр юм а. Бид яг одоо Төв аймгийн Заамар сумд үйл ажиллагаа явуулж байгаа Монполимет группийн уурхайн олборлолт явуулж байгаа газарт ирсэн байна. За тухайн газар бол туулгалаас 60 метрийн зайд байрлан үйл ажиллагаа олборлолтыг бол хийж байгаа маань. За тухайн компанийн хувьд огсон газраа олборлолт хийсэн газраа нөхөн сэргээлтийг нийлдэдгүй хийдэг гэдгээ тайлбарлаж байна. За өнөөдрийн байдлаар бол 500 га талбайд нөхөн сэргээлт хийсэн байна. Бид нэр ер нь бол ойжултандаа хийдэг тариалдаг моднуудаа бол өөрсдийн моторжуулгын газартаа тарьдаг. Манай моторжуулгын газар маань нэг 12-аас 15 зүйлийн мод үржүүлэн ургуулж одоо энэ биологийн нөхөн сэргээлтэнд бол тарьдаг байгаа. Одоо нийт бол яг биологийн нөхөн сэргээлтэнд бол нэг 5-6 зүйлийн модыг бол яг тариалчихсан байгаа. Манай ер нь бол уул уурхай Монгол улсад бол нийт нэг 4 төрлийн нөхөн сэргээлт хийж байгаа биологийн. Үүнд бол одоо малын бэлчээр одоо мод тарьж ойжуулах, тэгээ жимсний мод бутны төвөл, тэгээ нуур цөөрөн байгуулах гэдэг. Манай яг одоо Монголын тосон уурхайд маань бол яг энэ 4 нөхөн сэргээлт бол дөрвөлээ байгаа. Тэг яг одоо манай энэ уурхайд ирэх юм бол дөрвөлнг нь харж болох юм онцлогтой. Бид нар бас яг энэ орчныг бол сайхан бүрдүүлж ингэж нөхөн сэргээлтийг хийсэн байгаа. Үзүүлэх сургуультанд 79 сар ирж оролцож байсан, 14 оныхт нь оролцож байсан, 18 оныхт нь оролцож байсан. Тэгээ эдний одоо хариуцлагатай уул уурхай гэж сүүлийн үед нэг яриад байгаа. Зөвхөн яг одоо хувь хүний миний бодлоор бол эднийх бол төрлөө одоо нэлээд дөхөөд очсон. Бараг л нэг 90% та болсон ийм компани гэж харддаг. Хүнчлэн иргэд олборлолт хийж байгаа аж ахуйн нэгж компаниуд Драгийг ашигласнаар гол үсийг бохирдуулж байна гэж шүүмжилсээр байгаа. Тэгвэл Драг нь экотехнологи гэдгийг тус группийн захирал хэллээ. Урт настай хуулиас бүрэн чөлөөлөгдсөн ч гэсэн бид нар өнөөдөр бас одоо түрүүний ярьдгаар усны тухай хуулиа хүндэтгээд бас энэ байгаль орчноо хүндэтгээд бол бид нар туулгал дотор ороогүй байгаа. Манай компани нэг онцлог бол туулгал дотор бид нар хизээч ороогүй. Хоёрдугаар нь болохоор зэрэг туулгалаас өнөөдөр 50 м гэдэг онцгой хамгаалтын бүсээс гадна ингэж ажиллаж байгаа. 90% нь бол одоо юуны олборлолт хийчихэд байгаа. Тэгээд энийхээ бол одоо яг олборлсон талбайгаа бид нар ерөн техникийн нөхөн сэргээлтийг бол нэг 80 хэд 90% та бас хийчихэд байгаа. Тэгээд биологийн нөхөн сэргээлтийг нэг 60% ингэж хийчихэд байгаа. Төв аймгийн Заамар сумд 130 гаруй компани уул уурхайн олборлолт хийж байгаа. Гэвч нөхөн сэргээлт хийдэггүй, хариуцлагатай уул уурхай байдаггүй гэдгийг иргэд хэлсээр байгаа юм. Тэгвэл бид туулгалын адагт олборлолт хийж байгаа Монполимет группийн нөхөн сэргээлтийн аашийн нөхцөл байдлыг газар дээрсэн та бүхэнд харууллаа. Тус групп 2010-2011 онд олборлолт хийсэн газартаа нөхөн сэргээлт хийж нийт 80 гаруй мянган модыг тариалсан байна. Цаашдаа ч нөхөн сэргээлтийг хийсээр байна гэдгээ энэ үеэр хэлж байсан юм а.